Арам үзэгчтэй телевизийн Монголчууд сурал ярилцлагын ээлж дугаар эхэлж байна. Өнөөдрийн Монголчуудын зочноор Монголын үндэсний бүхий холбооны дэд тэргүүн Монгол улсын Ц.Магалжав урагт ирээд байна. Арам өдрийг танд. Арам өдрийг. Тэгэхээр сая тун сайхан за өчигдөрд допингийн асуудлаас сэргэлээлтэй дахиад одоо эрхийн сэргээлээ гэж бүгчүүд эсэргүүцэж байна. Наадамд өгч явахад Монголын үндэсний бүхий холбоо бас дахиад хэрүүлтэй болчихвоо гэсэн нийгмийн дунд нэг юм эмзэглэл үүсчлээ л дээ. Энэ дээр та тайлбар өгөөч. Тийм, допингийн асуудал бол одоо манай үндэсний бүх ялгаагүй бүх спортод их хүндрэлтэй асуудлын нэг идэх төвөгтэй асуудал байдаг, хор уршигтай ийм асуудал. Энэтэй бол одоо бүх нийтээрээ л тэмцэж байгаа. Хүн төрлөختөн бол энэ хард тамхи гэдэг юмтай тэмцдэгтэй адилхан. Спортын салбар бол допинг гэдэг зүйлтэй бол хатуу ингээд тэмцэж байдаг юм байна. Тэгээ энэ асуудал бол хэдэн бүхчүүд бол допингийн шинжилгээнд бүдрээд хариуцлага тооцогдсон байсан. Тэгээд 6 сарын 14-нд үндэсний бүхий холбооны тэргүүлэгчдээс суралдаад нөгөө бүхчүүдийн санал хүсэлтийг гаргалж үзээд дээр нь нөгөө дээр бүхчүүд маань Баянзэг дүүргийн иргэний шүүхэд энэ асуудлаараа 18 онд хандсан байсан. Тэр шүүхээс нь эдгээр бүхчүүдийг барилдуулаа гэсэн тийм шийдвэр гарсан. Шүүхээс гарсан шийдвэрийн дагуу нийслэлийн шүүхийн шийдвэр биелүүлэх газраас эдгээр бүхчүүдийг одоо албадан барилдуул гэдгийг энэ 19 оны 5 сараас эхлээл одоо бүхий холбоог бол шахаж байгаа л да. Албадан барилдуулаа гэж. За тэгээд одоо үндэсний бүхий холбооны тэргүүлэгчид хуралдаад олонхоор манайх чи 15 тэргүүлэгчид одоо бодлогоо бариад ингээд явдаг юм байна. Тэр хүмүүс байгуулгын одоо хамгийн одоо сонгодог хэлбэр буюу олонхын саналаараа асуудлаа шийдвэрлэе гэдэг. Ингээд 8 тэргүүлэгч маань бол эдгээр бүхчүүд одоо алдаа гэмшлээ хүлээсэн байна. Бас бол энэ дэлхийн жижигт бол бас байдаг юм байгаа юм л да. Энэ допингийн асуудалд орсон бүхчүүд тухайн холбоонд өргөдөл гомдлоо гаргаад хугацаанаас наашлах энэ төр юм бол байдаг. Энэ дээр бол одоо тал талтай харж үзэх хэрэгтэй. Эдгээр залуучуудын допинг хэрэглэсэн асуудал буруу. Гэхдээ ийм тохиолдол дэлхий дээр бол байдаг байхгүй юу? Бас хүсэлт өгж болдог. Эрхийн сэргээдэг тийм. Эрхийн одоо хугацаанаас өмнө сэргээдэг асуудал. Тэрнээс биш яг одоо жолооны үнэмлэхийг 2 жилийн хугацаагаар эрхийг насчаад жил машин барихгүй байна одоо барья гэдэг асуудал бол өөр. Энэ допингийн асуудал бол хугацаанаас өмнө хүсэлт өгдөг бол хүний бас энэ бол байж болох асуудал. Жишээлбэл одоо манай хамгийн одоо сүүлийн үеийн чөлөөтөхийн хамгийн сайн намирчин Бүрбаатар Гавьяат маань бол Сидней олимпиад өөр нөвдөд тэгээд тэндээ бол эмчийн одоос нааса зөвлөгөө авч жагаад Бурсамед гэж юм ууцсан байсан. Бурсамед юм нь болохоор нөгөө хориотой юм бэлбэлд нь ордог. Яагаад гэвэл нөгөө бүх шинж тэмдэг нөгөө допингийн гарч байгаа бодисыг саармжуулцдаг учраас хоригддаг юм байна. Саармжуулна гэдэг нь одоо юу ч хэрэгэлсэн байж магадгүй болч байдаг. Тэрийг бол ингээд саармжуулаад мэдэгдэхгүй болгодог учраас хоригддаг. Тэгээ 2000 онд Сидней олимпиад 5 дугаар байранд орсон юм байна. Тэгэхэд дэлхийн одоо чөлөөтөхийн холбооноос 2 жилээр эрхийг хассан. Гэхдээ тухайн одоо Сидней олимпиад байхдаа тэр юугаа сайн бүрдүүлж өгсөн юм бэл. Одоо ийм эмчилгээд хэрэгсэн гэдгийг хэлжсэн багш нар эмч нараас ч бас алдаа гарсан юм байсан юм бэл. Ингээд 2001 оны 10 сард эрхэн сэрэгцсэн. 1 жил болол эрхэн сэрэгсэн асуудал. Тэгээ энэ ийм одоо бас үндэслэл байдаг үүднээс энэ даван залуу манай бол юугаа өгсөн байгаа юм гэж бодож харагдаж байгаа юм л та. Тэгээ энийг хэлэлцээд тэргүүлэгчид за нэгдүгээрт одоо өөрснөө хүсэлт гомдлоо одоо ингээд өргөдлөө гаргаж байна. Дахиж одоо Монгол бүхийхөө энэ одоо энэ төвчэн дээр энэ допинг гэдэг асуудалтай орооцолдохгүй гэдэг ам өчгөө өгж байна. Ёсчуудгаа бас бариад явъя гэдэг ингэж юм. Дээр нь нөгөө хууль шүүхийн байгууллагуудаас бүх шийдвэр гарцсан гэдэг үүднээс эрхийн ингээд тэргүүлэгчид хуралдаад олонхоор байсан. Бид нар бол энэ дээрс 3 цаг гаруул хуралдсан л та. Яах вэ гэдэг зүйл дээр. Тэгээд ингээд санал тэнцчихэд байгаад байсан. Тэгээд манай одоо үндэсний холбооны тэргүүн Дархаа Орог Батэрдэн чинь тэргүүн байгаа. Тэргүүн бол одоо өөрөө төр төсөлж явж байгаа хүн байгаа. За энэ төрийн хууль одоо ингээд нэгд гарцсан бол төрийн байгууллага ингээд шийдвэрлсэн бол одоо бас энэ хууль дүрмийг дагахгүй болохгүй байна. Албадан барилдуул гэдэг асуудал ингээд гарцсан бол тэгээд Батэрдэн Орог сүүлд нь 8 дахь хүн болж зураад ингээд барилдсан. За ингээд барилдуулъя гэд шийдвэр гараад үндэсний бүхий холбооны ажлын албандаа
мэдэгддэг юм байгаа. За эдгээр хүчүүдийг бүртгэцгээ гэдэг. Одоо бол нөгөө хуучин шиг очиж бүртгүүлэхгүй цахимаар бүртгүүлдэг болсон. Цахимаар бүртгүүлээд нэр нь гараад ирэхлээр бүхчүүд маань одоо 6 сарын 23-ны өдөр бүгдээрээ л одоо үндэсний хөрхийн холбооны удирдлагуудтай уулзмаар байна. Бүхэн барилдаа 2 цагаас 14 цагаас эхэлнэ гэхэд 13 цаг гэхэд маш олон бүхчүүд одоо цуглалцсан бүх өргөн төр уулзъя гэсэн. За тэгээд нөгөөдөл залуучуудтай уулзсан. Бид нар хэрвээ энэ эдийг барилдахгүй гэдэг ийм тавьд явж байгаа. За энэ эдийн энэ талаас нь харах юм бол нөгөө барилдахгүй гэдэг байгаа бүхчүүдийн бас нэг эрх ашиг гэж юм бас хөндөгдөд орчиж байгаа. Одоо бол 1000 гаруй бүх барилдаж байгаа Монгол үндэсний хөрөөр идэвхтэй эд барилдаж байгаа гэсэн. Нэг 20-30-аас 35 улсын цолтой бүх барилдаж байна. 220 орчим аймгийн аслан, за тэгээ 300 орчим аймгийн заан ачин цолтой, 500 гаруй сумын цолтой гэдэг ийм 1000 бүх одоо барилдаж яхад 5 бүх л одоо допинг хэрэгжилчээд барилдана гэхэд 900 одоо 90 гаруй бүхийн эрх ашиг гэж хаана байх вэ? Энэ бол бас зүйсний шаардлага байгаад байгаа. Тэгээ энэс үүдээд ингээд зөрчил үүсчихэж байгаа юм л да. Ямар нэгэн төрлийн бус байгуулагч бол бүхчүүдийнхаа одоо эрх ашигыг л хамгаалах ёстой. Нөгөө талд нь 5 хүн байдаг, энэ талд нь одоо 995 бүх байдаг гэдэг. Тэгээд ийм маргаан бүр ингээд даамжраад тухайн өдрийн барилдаа цагтаа эхлэхгүй одоо цаг илүүтэй 2 цаг шахуу саацныг одоо үзэгчид бол хүмүүс сайн мэдж байгаа юм л да. Тэгээд ийм байдлаас болоод. За энэ байдал нь бол одоо юунаас болж ингэж гарсан бэ гэхээр шүүхийн шийдвэрэл буруу гарсан. Шүүхийн шийдвэрийн яасан гэхээр энэ залуучууд допинг хэрэглээд инглээ одоо шийтгэл оноолоо гэд биднээсийн одоо өмнөх үндэсний хөрхийн холбооны тэргүүлэгчид биднээс өмнө гэсэн үг шүү дээ. Энэ шалгалтыг аваад биднийг ажил одоо авахаас өмнө 2 жилээр шийтгэлийн оногдуулсан байсан. Тэгэнгүүт нөгөө залуучууд манай үндэсний хөрхийн холбооны удирдлагын нэг маргаан захиргааны иргэн шүүхтэр бас явж байгаа. Тэгээд байнгут Баян зүрхийн дүүргийн шүүхт хандаад шүүхээс хариуцагчаар нь одоо Чингэлтэй дүүргийн 1-р хороо жигжиж буян гудамж 2-ын 1 тот хаягт байрлах үндэсний хөрхийн холбоо гээд одоо Чимбат захирлын газварт компани захирал Чимбат захирлын холбоонд хариуцагч гээд манайх ч бол одоо Баян зүрх дүүргийн 17-р хороо илүүд их тайвны өргөн жилөө Монгол бүхийн өргөнд байрлах үндэсний хөрхийн холбоо гэж аягтай явдаг. Тэгээд тэн дээр нөгөө шүлэгч Хөрлөбаатар гэдэг хүн очоод яран нарыг бичдэг штэ. Хөрлөбаатар гэдэг хүн очоод нөгөө бүхчүүдтэй эвлэрлийн гэрээ хийцэн баг. Хариуцагчаар очоод. 5 бүхтэй. Бид нэр одоо ингээд та хэдийг барилдуулчихё. Эвлэрчий гэд. Ингээ эвлэрлийн гэрээ ихлээр нөгөө Баян зүрх дүүргийн шүүгч маань ийм асуудал ороод ирэхлээр яг л нөгөө шүүхтэр ирж байгаа хэргийн материалыг үндэслээд нотлох хоримт юу байна гэсэн эвлэрсэн байна гэсэн баг. Тэгэнгүүт за эвлэрсэн бол одоо хялбаршуулсан журмаар ингээ шийдъя. Эдгээр хүчүүдийг барилдаа гэдэгт. Яг одоо үнэн бодит байдал дээр бол хэргийн материалд энэ шинжилгээ авсан журам дүрм гэдээ маш олон юм байгаа юм л да. Одоо би энэ дээр аваад ирсэн баг. 2007 оноос эхлээл одоо энэ Монгол Улсын их хурлын дарга Лүндэж Янсан гоон одоо энэ гар үсгтэй юу ээж штэ. Спортод сэргээ ширгэлхийг олон улсын конвенцэнд Монгол улс нэгдээ орлоо гэдэг. Энэний дагуу олон улсын 4 гэрээ конвенц дотоодын одоо 5 дотоодын 5 хууль журмын дагуу энэ шинжилгээг одоо ингээ авсан юм байна. Энэ одоо ийм хууль журам бүгд байгаа юм л да. Тэгээд 2017 онд Монгол Улсын боловсрол соёлын тухай спортын сайдын тушаал гараад энэ одоо сэргээжтэй тэмцээе. Сэргээжтэй тэмцэхийн тулд энэ спортыг дэмжих сангийн хөрөнгөөр 200 тамирчнаас одоо ингээд шинжилгээ авъя гэдэг. Одоо би бүх чиглэлд би тамирын спортын газрын дарганы тушаал байна. Би тамирын спортын тухай хуулиндаа байна. Ингээд бүх одоо хууль журмынхаа дагуу шинжилгээ аваад энэ нотлох баримтыг л одоо шүүх хурал дээр аваачиж очиагүй байхгүй. За энэ юм очих юм бол нөгөө шүүгч бол бас өөрөөр харж үзэн штэ. Дээр нь энэ допингийн асуудлыг дүүргийн шүүх шийдэх үгүй юу гэдэг маргаан бас ингээд их гарчиж байгаа одоо. Ер нь л өөрөө жоохон өнөөдөр хүртэл асуудалтай л байгаа л байна л да. Одоо шийтгэл нь бас ийм ойлгомжгүй юм байна. Тэгээд бас ингэдэг штэ нөгөө Баяр наадмын комиссоос ч бас допинг хэрэгэлсэн бүхчүүдэд шийтгэл онохдоо бас ингээ ялгууртай хандаад байдаг шүү дээ. Тэрнтэй та санал нийлэн тийм ээ? Тий, санал нийлгүй яг. Тийм. Тэгээд энэ асуудлаар нь сая 2019 оны 6 сарын 10-нд юм байгаа.
энэ камераар харагдаж байгаа боловсрол соёлын шинжилгээ ухааны сайд, спортын сайд, Баатар хэлэг сайдаас улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч Батсүрэн шүүгч рүү тайлбар авъя гэж. Манайх энэ конвенцэд нэгдээд орцсон. Энэ хууль журмын дагуу авч байгаа шинжилгээг яагаад одоо иргэний шүүхээр шийдэж байгаа юм бэ гэдэг. Тэгээ энэ дэр бол ундраа гэж шүүгч байсан баг. Энэ шүүгч төр бол өөр ямар ч шүүгч байсан бас ингээл шийдчих юм бэл. Яг тэгвэл энэ нотлох баримтуудыг авч очихгүй эвлэрлийн гэрээ гэж байгуулад ингээд явчихлаар одоо ийм эдрээтэй асуудал үүсэж байгаа. Тэгээд энийг харж юу хэлэх вэ гэхээр юм бол ерөөсө жижигддэггүй юм байна л да. Зүгээр одоо Монгол бүхэд хөндлөнгийн шахуу хүн орж ирэл нөгөө бүхчүүдтэй ингээл тохирол ийм хийгээ хайчихлаар энэ бол их ноцтой асуудал болчиход байна. Нийтийг хамарсан асуудал. За энэ хэрвээ саяны сорилго барилдаан дээр ингэж гараагүй байсан бол үндэсний баяр наадам дээр бол энэ бол бүр наадмын бүхэн барилт явахгүй юу гэдэг асуудал үүсгэр байсан. Өөрөөр хэлбэл 2014-5 оны үед байна. Манай нэг хоёр аврах зүүн баруун жигээр хаанаас гарах вэ гэж бас шийдэж чадахгүй. Нэг 20-30 мянгад саадахад бүгдээрээ л одоо хүн дэдэлд орж ирсэн юм билээ шүү дээ. Тэгэхээр баяр наадмын зохион байгуулах комисс энэ асуудлыг бас яах вэ? Дээр нь энэ дээд шүүхээс Баатар хэлэг сайд руу бас тайлбарыг гаргаж өгөх байх. Тэгэхээр энэ юу хэлж байгааг бол шүүхийн буруу гарсан шийдвэр яг одоо нөгөө буруу гарсан шийдвэрийг бас биелүүлгээд байгаа шийдвэр гүйцэтгэлийн газар байна шүү дээ. Тэгээ эднүүс ингээд явъя гэхээр нөгөө бүхчүүд нь очиод барилдахгүй гэдэг ингэчлээ их хүндрэлтэй асуудал гарчиж байгаа. Одоо тэгээд ер нь асуудал шийдэгдсэн үү? Шийдэгдэх гээд л явж байна уу? Шийдэгдэх гээд л явж байгаа. Одоо эхлээд нэгдүгürt юу болох вэ гэхлээр үндэсний бүхийн холбооны тэргүүлэгчид сая 8-7-гийн харьцаагаар энэ хэдийг барилдаж залуучуудыг барилдуулъя гэсэн шийдвэр гаргасан тэргүүлэгчид энэ 7 хоногт дахиж хуралдах болж байгаа. Тэгээ энэ шийдвэр ер нь одоо хэр байх вэ гэдэг. За энэ шийдвэрээ одоо гаргаад ирэхлээр нөгөө шүүхийнхэн тайлбар ч гэсэн гараад ирэх байх одоо 27-8 хоног жоо юм бэл. Тэгээ гараад ирэхлээр эндээс одоо үндэсний их баяр наадмыг зохион байгуулах хорооны бүхийн салбар хороолоо одоо энэ бичиг баримтуудад явуулах байх л да. Тэгжээж л одоо наадам маргаан хэлцэлгүй сайхан болох байх гэсэн бодолтой байж байна. Одоо энэ допингийн асуудлыг зэгцлэхгүй бол энэ баяр наадам биш юм аа гэхэд эрэх баяр наадмаар ч ийм асуудал үүсхийг бас үүсэхгүй нэ шүү дээ тийм ээ. Тэгэхээр ер нь ингээд мэрэгчлэнүүдийн одоо хэлж байгаагаар ингэдэм билээ шүү дээ. Яагаад допинг хэрэглэсэн бүхний шийтгэлийг баяр наадмын комисс оноогоод байгаа юм бэ? Зүгээр Монголын үндэсний бүхийн холбоо энэ допингийнхаа асуудлыг бүгдийг нь өөрсдөө аваад өөрсдөө шийтгэлээ ингээд чанга өгөөд явдаг болчвол дахиж ийм допингийн асуудал гараад байхгүй юм шүү гэсэн ийм яриа бас байд юм лээ. Тий, энэ бол юу юм л да. Баяр наадам бол төрийн арга хэмжээ болчихж байгаа. Тэгэхээр баяр наадмыг зохион байгуулах хороо гэдэг төрийн одоо албан тушаалд ирэх бүхий хүмүүс оролцдог ийм юу байдаг. Тэгээд энэ Монгол бүхийн цолыг ерөнхийлөгчөөс өргөн барьдаг юм байдаг. Тэгэхээр энэ дээр гарч байгаа хариуцлагуудыг бол одоо хариуцлага оногдуулах, шийтгэл ногдуулахыг баяр наадмын комиссийн асуудал бол яг хуулиараа дагав. Энэ хууль нэм юм баггүй. Баяр наадмын тухай хуулийн дээр юм. Саяны 5 бүхөөс авсан шинжилгээ гэдэг чинь бол заал танхим наадмын бус үеэр журам одоо хууль журмын дагуу авсан байна. Энэ чинь ганцхан үндэсний бүхийн 43 бүхөөс аваагүй нийт 198 тамирчнаас авсан байна. Чөлөөт бүхийн тамирчид, жудогийн тамирчид, бүр пара цанын тамирчингаас хүртэл авсан байна. Энийг ингэж авахгүй бол энэ допингийн холбогдлолтой юмнууд их гарч ийнэ гэдэг. Ганцхан үндэсний бүхийн тамирчид холбоотойгоо шүүхтэлцдэг. Чөлөөт бүхөөс илэрсэн тамирчид чөлөөт бүхийн холбоотойгоо шүүхтэлцсэн юм байхгүй. Ялангуяа нөгөө бодибилдингийн спорт хүчний power lifting гэдэг энэ холбоо гэж байгаа. Тэднүүсээс маш их илэрдэг. Хизээж тэд нэр шүүхтэлдэг. Буруугаа хүлээгээд ингээд явдаг. За штангийн тамирчдаас бол одоо маш их бас их гардаг. Эднээс өөрийнх нь одоо онцлогоос болдго юм болоо яа гэх юм бол ингээд ийм юу их гардаг байхгүй. Дандаа л хүч чадал нэмэгдүүлэх л одоо тариа бэлтгэлөөч дээ. Тэрнээс биш одоо хүмүүсийн нөгөө мөш гэж яриад байгаа шиг кофе уугаад минээс надаас гарчлаа. Гарандаа гэмтэлтэй одоо юу гэдгийг өв төндөө гэмтэл тос түрхээд гарчлаа. Цэвитмээ уугаад гарлаа гэдэг асуудал биш. Энд чинь бол одоо тэр итгэмжсэн солонгосын лабораториос ирж байгаа юм болохоор дандаа л гармо тариа булчингийн ширхгийг бүдүүн болгох. Бүдүүрүүлэх л гэсэн. Энэ бүдүүрүүлнэ гэдэг чинь том болгоно гэсэн үг. Том булчин хүчтэй байна. Ингэдэж штэ одоо наадам дууслаа 7 сарын 12-нд түрүү 5 давсан бүхчүүдээс шинжилгээ авлаа.
Тэгээ сарын дараа хариу гараад идэв шүү дээ. Энэ хооронд маш их хардлага явдаг. Тэр хэрэгэлсэн, энэ хэрэгэлсэн гэл бүр бараг хэрэглээгүйгээ хүртэл хэрэгэлсэн болгож сошиалор цоллоо ингээд. Энийг жоохон хурцсгаж болохгүй юу? За энэ бол нөгөө наадмыг зохион байгуулах хорооны одоо ажил байгаад байгаа. Дээр нь нөгөө шинжилгээ авсан зардал мөнгө бол баяр наадмын одоо наадмын одоо нөгөө сан хөрөнгнөөс гарч байгаа шүү дээ. 12-нд шүүгийн 16 бүхөөс авдаг. Сүүлийн одоо 5 давсан бүхчүүдээс авдаг. Нөгөө шинжилгээнүүд нь жишээлбэл би түрүү жилийн шинжилгээний хариуг нь хэлье л да. 14 хоногийн дараа ирж байгаа. Хүмүүс болохоор ойлгож байгаагаар 16 бүхийн шинжилгээл парк аль нэг өдөр ирнэ гэж ойлгоод байгаа байхгүй юу? Энэ нь юунаас шалтгаалдаг юм бэ гэд би бас нөгөө зохион байгуулалтаас нь асуулаа. Нэгдүгээрт тухайн одоо нөгөө лаборатори дээр их ачаалттай байвал. Жишээлбэл багийн спорт энэ чинь Азад 2хан лаборатори байгаа. Итгэмжлэгдсэн. За итгэмжлэгдээгүй лабораторид одоо шинжилүүлээд гараад ирэх юм бол жинхэнэ маргааны их үүсвэр гарна шүү дээ. Тэгэхээр дэлхийд итгэмжлэгдсэн Аз ийм лабораториуд байгаад энэ Азад 2 байдгийн нэг нь Солонгос. Солонгос бол манайтай бас ойр байдгийн байна. Харьцангуй бас одоо юуны хувьд бас хайгуу байдгийн болов. Тэгээ Солонгос шинжилүүлдэг. Тэгэнгүүт ачааллаас шалтгаалаад одоо 14 хоногийн дараа эхнээсээ ингээ гарч ирдэг. Эхнээсээ гараад ирэхлээрээ тухайн одоо салбар үндэсний хөхний салбар хорооноос бүгчүүд рүү бүгд нь зарлаж уцтаж хилдэг байхгүй. Чамаас илрээгүй байна. Чамаас илрээгүй байна гэдэг. Шинжилгээнд бүдэрсэн бүгчүүд чинь ганцхан юм гарахгүй 2 3 төрлийн бодис гараад ирдэг. Ерөөсөө л одоо нөгөө юм чинь 2 3 төрлийн бодис гараад ирж байгаа учраас шинжилгээнд нь хугацаа орчиж байгаа юм. 10 хоног, 14 хоног уралд оруулж байна. Нөгөөдхийн шинжилгээд. Энэ үед яах вэ гэхээр нөгөө илрээгүй 14 хоноод жишээлбэл 18 оны наадмаар илрээгүй 13 бүхийнх нь юм 8 сарын 2-ын гэхэд бүгд ирцэн гэж. Зарим нь 7 сарын 26-нд хэлсэн байгаа. Тэгэхээр 12 хоногийн дараа гэсэн үг. Тэгэхээр нөгөө бүхчүүдийнхийг зарлаад тавьчих болохгүй байгаа даа шүү дээ. За энэ 12-оос 13-аас илрээгүй байна гэвэл 16 бүхчин шүгүрцэн байгааг бүх ард түмэл мэдж байгаа. Энэ 3 яатсан байж таа гэдэг. Асуудал үүсэх учраас хамттал бүгдийг байлгахаас арга байхгүй. Ингээд дарахлаар хардлага нь үүсээд явчихж байгаа. Нуугаад байна гэж явчихж байгаа. Дээр нь нөгөө бүхчүүд чинь бас нэг мянгад нэг тохиолдол байдаг гэж байгаа. Шинжилгээ солигдох уу гэдэг учраас А, Б шинжилгээгээ А шинжилгээ чи илэрсэн байна. Б шинжилгээгээ та дахиж өгөх үү гэдэг хүний эрх байдаг учраас нөгөө Б шинжилгээнийх нь хариу хүлээн гэдэг гэж. За одоо 5 бүхөөс юм уу за жишээлбэл одоо 2 бүхөөс шинжилгээ сөрөг гаргаад ирлээ гэхэлэр чинь одоо юм илрээ гараад ирлээ гэхээр нэг бүхэн би яа Б-г шинжилүүлье гэхэлэр дахиад 2 сарын хугацаа явчихж байгаа байхгүй. 2 сар хүртэл нөгөө хоёрын чинь энэ ингэсэн гэдээ бас ингэж явж болохгүй юм хууль журам олон улсын хууль журам иймэрхүү ямиг одоо бас тагаад явдаг тал байдаг. Тэгээ энэ дээр л ингээл хардлага үүсдэг. Яг бүхэн үрээнийхэн бүхчүүд бол энийгээ бол маш сайн ойлгоно. Энийг бол нөгөө мошгих хүмүүс бол мэдээж байна. Мошгих хүмүүс ямар хүмүүс байх вэ гэхээр одоо нөгөө бүхийнхөө дэмжигч байдаг юм уу? Эсвэл нутаг усны хүмүүс байх юм уу? Эсвэл одоо тодорхой нэг зорилгоор байдаг юм уу? Иймэрхүү юм гаргана. Тэгэл энэ зорилгон дээрээс одоо болболол энэ юг олимпийн хороог допингийн эсрэг төвийг бүгдээрээ шүүхэд өгцгөөс. Тэгэл тэндээс нь ямар ч одоо хэрэг үсэх юмгүй байна. Ном дүрмээр авсан байна гэж хариу нь гараад явдаг юм билээ шүү дээ. Тэгэхээр та түрүүн бас санал хэлжсэн л да. Баяр наадмын комиссийнхан бүхчүүдэд ялгууртай шийдвэр ногдуулдаг гэдэг. Тэгэхээр ер нь эднэр ингэж допингийн асуудлыг шийдээд байгаа нөгөө хуулиндаа байгаа гэдэг байгаа тийм. Тэгэхээр энэ хуулинд чинь маш их цоорхоо байдаг гэж яриад байдаг шүү дээ. Энийг одоо зас залруулах болоогүй юм уу? Улсын хурлд 3 авраг төлөөлж сууж байна тийм. Тий, энэ баяр наадмын хууль чинь бол 2003 онд нэг одоо анх батлагдсан хууль байна. 2 удаа одоо нэг засвар өөрчлөлт орсон байгаа. Одоо энийг бол бас л өөрчлөхгүй бол энэ гомдол одоо дуусах бохимдол гэдэг ч юм уу хүмүүсийн хэлээд байгаа. Энэ чинь бол зарим залуучууд бол гомдолтой байгаад идэх байхгүй юу? Өөрөөр хэлбэл баяр наадмын хуулиндаа допингийн одоо төрлийн бодис хэрэглээд ингээд хийгсэн бүхэд шийтгэл ногдуулна. Шийтгэл нь нэгдүгээр цол тухайн наадамд одоо авсан цол чимгийг хураана. Байн шагналыг хураана. Хураах буюу барилдах эрхийг 3 сараас 2 жилийн хугацаанд хаснаа. Гээд нэг юм залттай. Тэгэнгүүт энэ он жилүүдэд ингээд ийм асуудал гараад ирэхлээр нөгөө бүхчүүдтэй шийтгэлээ ногдуулахдаа янз бүрээр ногдуулдаг. Зарим үед нь бол шийтгэл ногдуулдаггүй.
зарим үед нь баяр наадмын комиссийн 3 сар хасчдаг, зарим үед нь 2 жил хасчдаг, зарим үед нь цолыг бүр хураагаад авцсан байгаа юм. Суманжлон Адиават гэхэд 2 залуугийн цолыг хураагаад авцсан. А бусад асуудал дээр нь бусад хүмүүс дээр нь баг одоо хариуцлага тооцоо. Монголчууд аслан дээр хариуцлага тооцоод авсан чимгийг бас ингээд хураагаад авсан тохиолдол байдаг. Тэгэхээр энэ дээр одоо юу хэлэвэл энэ улсын хурлд сууж байгаа 3 гишүүн маань одоо санаачлаад өргөн бариад энэ хуулигаа одоо нэг зэгцтэй болгохгүй бол энэ маргаан бас ингээд маргааны нэг сэдв чинь наадах чинь болчихж байгаа юм л да. Монгол хүмүүс чинь баг тойрол бүгдээрээ танилуд байгаа дээ шүү дээ. Нутаг усныхаа юм байна. Тэгээ нэг наадмын комиссд орж байгаа хүмүүс нөгөө бүгийнхөө нутаг усны хүмүүс нь л ер нь бол байгаад байдаг. Тэгэл энэ дээрээс юм маргаан гараад идэг. Та тэр уг нь бол ингээд хүмүүсийн ойлголтоор бол Монголын үндэсний бүхэн холбоо бол эвлэрсэн нэг талдаа гарцсан гэж ойлгодод байгаа. Гэтэл сая шүүхэн шийдвэр Чинбат гэдэг хүн тэр хүн дээр гарчихсан. Тэгээд хурлаатар гэж хүн очиод бас эвлэрлэн гэрээ хийсэн хэрэг одоо хүртлээс эвлэрээгүй гэж ойлгогдоод байгаа байхгүй. Тэгээд эн чинь бол ингэсэн байгаа. 18 онд бид нэр одоо үндэсний бүхэн холбоо 90 онд байгуулагдсан холбоо гэсэн үг шүү дээ. Хурлаа хийгээд биднээс одоо нэг хэдэн бидний нэг үеийн залуучууд ингээд бүрэлдэхүүнд нь ороод ажиллаж байгаа. А энэтэй давхцаад Чинбат захирал бас одоо үндэсний бүхэн холбооны тэргүүн мөн гэдэг ингээд гэрчлэгээ гаргаад ирсэн. Энэ дээр нь бол бид нэр гомдол гаргаад хэмжил өгсөн байна. Тэгээ энэ одоо асуудал захиргааны хэргийн шүүхтэр 1 жил болоод 1 жил гарan болохдоо юу хэлсэн бэ гэхээр Дархан авраг Бат Эрдэнэ үндэсний бүхийг одоо бүхэн холбоог төлөөж хэмжлэх эрхтэй юу эрхгүй юу гэдгийг л анх одоо дөнгөж л тийм юм дээр явж шít. Анхшин дээр. Тэгээд эрхгүй гэдэг нөгөө нөхдүүд эрхгүй гэдэг. А сая бол шүүхийнх нь одоо дээжднийхэн шүүхээс нь бол Бат Эрдэнэ авраг бол хэмжлэх эрхтэй хүн байна гэдэг. А тухайн үед одоо Хүрлотер гэдэг хүнийг очиход бол яг энэ шүүхийн асуудал дөнгөж эхэлж ирсэн учраас ингээд Хүрлотергоо очиж ийм хийгээ бодлоо юм тарьцсан баг. Энийг бол маш нухацтайгаар Хүрлотергоо хандах хэрэгтэй байсан баг. Энэ юуг бол ерөөсөө ийм маргаан юу болно гэдгийг бол тооцчл байсан байхгүй. Энэ хүн бол тооцож байгаа. Бид нэр ширвээ бас тооцсон шүү дээ. За энийг шүүхээс одоо ийм шийдвэр гаргавал ямар хор уршиг гарах вэ? Эрэг тал нь юу гарах вэ? Сөрөг тал нь юу гарах вэ гэдгийг хүн болгон бол тооцно. Хоёр нүдлийн л дараах юм байгаа даа. Тэгтэл энийг тооцохдоо мань хүн бол эвлэрээд тухайн бүхчүүдийг одоо юу гэдгийг өөрийнхөө тал гэдэг юм уу ямар байдлаар хандсан бол ийм гомоо юм гаргахлаар энэ бол нийт бүхчүүд донд одоо ийм зөрчил маргаан үүсгэж байгаа. Бүх сонирхчдод бол их онцгой байдлыг харуулчихж байгаа байхгүй зарим бүхчүүд нь барилдахгүй гэдэг. Одоо бас баяр наадам төгч штэ. Бүртгэлийг бас онлайнаар хийдэг болсон дэвшил гарсан байна. Тэгээ өөрөөр одоо ямар дэвшил гарав бэлтгэл ажил хэр хангагдаж байна. Тий одоо баяр наадам бол төгч байна. Гэхдээ баяр наадмыг бол бас онлайнаар хийдэг юм байгаа даа. Заал танхимын барилдааныг бол онлайнаар хийгээд ийм бүхчүүд барилдах юм байна гэж үзэгчтэй урьдчилж одоо хилээд явдаг байгаа даа. За холбооны удирдлагын маргаан гараад ингээд жил гарan болоод бүхэн өргөж баг жил хаагдаад ингээд явсан байна. За бидний зүгээс бол энэ 1000 гарan бүхийн одоо эрх ашиг байна. Эдгээр бүхчүүд чинь энэ спортоор одоо амьдрал ахуйгаа залгуулад явдаг юм байна. Бид нэр өөрснөө тэгж явж байсан учраас энэ өргөөг одоо хаагдсан үед яаж бүхэн барилдаан зохиохоо гэж энэ бүх одоо дэмждэг сонирхдаг олон одоо хүмүүс компаниустай хандж хагаад 21 удаагийн барилдаан зохиосон байх болсон. 21 удаа бид сумын цултай бүхчүүдийн барилдаан одоо 10 хэд зохиолоо. Тэгээ ийм 21 удаагийн барилдаан зохиогоол явсан одоо барьц сонгоо гэдэг зүйлийг халах уу, барих уу гэж одоо ингээл явж байгаа. Энд чинь дааж дөрмээр яригддаг учраас үндэсний бүхэн холбооны асуудал зэгсэрсний дараа явагдана. А нөгөө талын нөхдүүд мань бол 2 удаа бүхэн өргөний хаалга явагдсан. Та бүхэн мэдж байгаа хэрэг үсээд ингээ явсан. Ийм л одоо байдалтай. Ер нь бол хүнд байдалтай. Хүнд он жил واخгүй энэ Монгол бүхийн хөгжил бол сүүлийн 1 жил бол айгүй хүнд бүхэл асуудал одоо энэ дээр задарч гарч ирж штэ. Тим юм дээр бид нар бол ингээд ажлыг аваад одоо явж байгаа. Ажлыг ингээд бас хашраад юм уу одоо дургуйцаад хаяад явж бас болох тал. Гэхдээ бидний чинь одоо 21 аймгийн төлөөлөл болсон 200 бүхчүүдийн хурлаас сонгогдсон байхгүй юу. Жишээл намайг 98%-аар 98.5%-аар ч үлээ одоо ингээл итгэл хүлээлгээл ингээл явсан учраас би одоо ямар нэг хил ам гүтгэлэг доромжлол гэдэг юм уу одоо тийм юмнаас зүхтаад юм уу хил амнаас зүхтаад энийг хаяад явж бас болохгүй байгаа юм л. Энэ бол одоо бүхийн хамт олноос
ажиллаач гэдэг бид нарыг ингэсэн юм дээр бол одоо ажиллахаас аргагүй. Ажиллаад аль болохоор энэ асуудлуудыг хурдан зэгцлээд аль болохоос зөв одоо голдролд нь орвол эхлэлийн тавиал орхиос аргагүй. Тэрнээс биш бүхний асуудлыг нэг алга уруулж байгаатай адил нэг сарын дотор нэг жилийн дотор ингээд зөв голдролд нь оруулж байгаа юм бол байхгүй. Эхлэлүүдээ л бид нар сайн тавиад өгчвөл цаашдаа бол одоо гайгүй явна хаа гэж бодож байгаа. Түрүүн миний эхний ярилцлагыг орё л да хамгийн эхнээс болохоор одоо тэгэхээр та нар энэ 5 бүхийг барилдуулаа гэсэн шийдвэр гаргасных нь эсрэг дахиад одоо шүүхд хандчихад байгаа гэж ойлгож байна. Үгүй маа. Одоо энэ 5 бүхчүүд чинь ингээд барилдаад гараад ирэхлээр зөрчил үүсэдэг нь шүү дээ. Шүүхийн шийдвэрийг барилдуул гэждэг. Шүүхийн шийдвэрээр дагаад нөгөө шийдвэр гүйцэтгэлийн газар нь бас барилдуул, албадан барилдуул гэдэг ингэдэг. Барилдуулъя гэхээр бүхчүүд нь барилдахгүй гэдэг хэлдэг. Тэгээд ийм зөрчил гараад ирсэн учраас бид нар нэгдүгээрт энэ хэдийг барилдуулъя гэж тэргүүлэгчдэрээ хуралдсан асуудлыг тэргүүлэгчдийн хурлыг дахиж хийя. Энэ биднээсээ гаргасан одоо шийдвэр хэр одоо бодиттой амьдрал дээр бууж байна гэдэг. Энэ асуудлыг барилдуул гэж анханасаа гаргасан тэр шүүгчийн асуудал тухайн үед шинжилгээ авсан одоо хариуцж байсан гол байгууллага боловсрол соёлын тухай спортын яамнаас бацрын шүүгчээс тайлбар аваад байгаа байхгүй юу. Гэхдээ энэ бол бас шийдэгдэж болохгүй асуудал биш юм байна. Эвлэрлийн гэрээ хийцэн гэдгээр дахиад одоо бүх юм ингээ хаагдчихж байгаа юм шиг л. Эвлэрлийн гэрээ хоёр тал хийж болно. Хүрэл оторгой хийцэн байна, энэ 5 бүхтэй хийцэн байна. 3 дахь шитгэлийн эрх ашигыг хөндөж байгаа байхгүй юу. Нөгөө бүхчүүдийн. Тэр бүхчүүд нь одоо юу гэдэг шүүхтэй гомдол гаргаад бидний эрх ашиг зөрчүүдэд энэ яг үйлдэл шүүхний хэрэгсэхгүй болгол энэ асуудлын туслал хийчихлээ гэсэн юм болж байгаа. Зарим нэг одоо олон улсын тэмцээнүүд тэр ингэдэж штэ яасан тамирчнаас нь оройн допингийн шинжилгээ авахд маргааш хөглөөнд хариунд гарч чаддаг шүү дээ. Энэ чинь бол дэлхийн аварга Аз ТV аварга шалгуулах тэмцээн гэдэг ийм тэмцээн бол албан ёсоор нөгөө олон улсын олимпийн хорооныхоо хөтөлбөрт ороод явж байгаа асуудал байхгүй юу? Тухайн оронд болж байгаа тэмцээнүүд бол дандаа ингэж хойшилж ирдэг. Жишээлбэл одоо манад би өөрөө оролцож байсан тэмцээн байна шүү дээ. 2006 онд оюутны дэлхийн аварга шалгаруулах тэмцээн ингээл Монгол улсад болж ирсэн 6 сард болж ирсэн. 8 сард нь хариунууд нь ингээд ирж ирсэн. Азийн аварга, олимпийн наадам, дэлхийн аварга, Азийн тоглолт, Азийн аваргачлал тэмцээн бол тэр өдөртөө гарах хууль журамтай. Энийг бас сайн ойлгох хэрэгтэй. Энэний яжууд Монголын үндэсний Монгол бүхийн барилдааны тэр Монгол бүхчүүдээс авч байгаа шийдвэрийг чинь бол удаж гарах нь бол тийм ялгаатай байгаа байхгүй юу? Цаг гаргаж студид дээр ярилцлага өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Тэгээд бас миний асуугаагүй үзэгчдэд хэлхийг хүссэн хариултаа байл та асуулж байна. Тэ одоо бол энэ Монгол бүхийн хөгжил бол нэлээд одоо хөгжлийнхөө шатнд явж байна. Мэргэжлийн шин чанартай болж байна. Инхээр залуучуудаас юу хүсэж байгаа юм бэ гэхээр залуучууд бол шудраг байхаач. Энэ спортыг одоо үйл өмжлөлийг цааш нь одоо ариун сайхнаар нь авч яваач. Ийм одоо босромог гэдэг юм алдаатай зүйлүүдийг одоо тэмцээчээл гэж ингэж явж байгаа. Энэ бол айгүй хэцүү цаг үе. Яг энэ нэг зөрчилтэй юм цаг үед бид нар ажиллаж байгаа байхгүй юу. Тэгээ бид нар бол одоо аль болох одоо Монгол бүхөө сайхнаар нь энэ өв соёлын хуучин бол их сайхан байсан юм биш үү? Ер нь бодоод авах чинь эрэм журамтай ийм сайхан байсан байна. Одоо бол холбоо ингээд удирдлагын маргаан гараад ирэхлээр чинь жоохон замбраагүй болох талтай болчих гээд шийтгэл хариуцлагууд заавал байх хэрэгтэй спортод бол. Хоорондоо зохисгүй үйлдэл гаргах ч юм уу одоо ийм зөрчил гарах дээр энэ дэр нь хатуу байх гэдгийг л би бол одоо энэ ажил авсан үеэсээ л хэлдэг байхгүй. Залуучуудад хатуу ээжээ залуучууд ёс суртахуунтай байна. Залуучууд энэ өв соёлоо сайхан авч явна. Тэгвэл ард түмэн энийг одоо хүндлээд үзэж сонирхно. Энэ барилдаж байгаа залуучууд ёс суртахуун багтай хоорондоо одоо өшөглөж тэрэлцээд ингээд байх юм бол энэ чинь бол үзэгчгүй болоод дээр нь допингийн асуудал гараад ирэх бол бүр одоо гладиаторуудын тулдаан гэдэг шиг юм болоо тэгээ дууснаа гэж л одоо ингэж үзээд байгаа. Тэгэхээр бид хүн одоо богино хугацаанд л зөв замд нь нэг оруулаад орхидо гэсэн лөөтэй одоо ингэ ажиллаж байгаа. Баярлалаа танд. Үзэгчтэй монголчууд цуврал ярилцлага энэ төрөйд өндөрлөж байна.